манай нам 3 удаа их хурлаа хуралдуулж байж намынхаа дүрмийг өөрчилсөн. Энэ дүрмийн хүрээнд бол нийтдээ намаас сонгогддог нийтдээ 15,600 орчим хүн иргэнээсээ сонгогддог гэсэн. Гишүүдээсээ сонгогддог гэсэн. Өөрөөр хэлбэл бид бүхэн гишүүдийн нам болж хуурсан гэсэн. Гэхдээ энэ дүрмийн дагуу намын дүрмийн дагуу бол артацийн сонгуулийг одоо жил болгон хийх ёстой. Энэ жил болгон хийхдээ мэдээж одоо нам дотор илүү идэвхтэй ажилласан, сайн ажилласан. Энэ асуудлууд дээр бүх одоо намын дотоод сонгуул, намын үйл ажиллагаанд идэвхтэй оролцсон тэр хүмүүс нь оноогоо аваад явдаг. Оролцоогүй нь одоо доошоо унаад тэгтээ дахиад артацтай ороод дахин сонгох боломжтой ийм одоо дүрмийг бий болгосон байна. Жилдээ нэг удаа ротацийн сонгуул явуулна гэдгийг арчилсан намынхан бүгд гараа өргөн дэмжсэн хэрн бодит байдал дээр хэрэгжиж байгаа энэ сонгуулийг дургуутсаж байгаа нь учир дутагдaltaа гэж байгаа юм. Ротацийн сонгуул нь намаас хөөн гэсэн үг биш. За тэрч байтугай улсын хурлын сонгуульд өрсөлдөх эрэхгүй боллоо гэсэн үг бас бишээ гэдгийг энхүү тодтоглоо. Энэ бол цэвэр одоо өрсөлдөгч нам бол өөрөө ив нэгдэлгүй байгаа. Засгийн газраа унгаасан. Тийм учраас энэ ардын намаас одоо явуулж байгаа юм жижиг сажиг ирээнд манай намын гишүүд бол өртөж болохгүй. Бид нар бол энэ дүрмийнхаа дагуу үйл ажиллагаа явуулж дүрмээрээ л амсгалж байна ойрын өдрүүдэд. Тийм учраас одоо артаас утан удахгүй болно. Бүх одоо сумын, дүүргийн, аймгийн үндэсний болохоор нэг гишүүд бүгдээрээ одоо гишүүд дээр очиж тэдний сандыг авахын төлөө өрсөлдөнө. Тийм учраас энэ дүрмээрээ амсгалж байгаа энэ үед бол хажуу ив нэгдэлгүй байгаа намын Монгол ардын намын одоо явуулж байгаа тэр одоо жижигхэн чулуунд манай намын гишүүд бүдэрч болохгүй.